Нийслэлийн орон сууцны корпорац нийслэлийн орон сууцны мэдээллийн санг байгууллаа. Иргэн та нийслэлийн орон сууцны мэдээллийн нэгдсэн санд хандсанаар таны орлогод нийцсэн орон сууцны хөтөлбөр, энгийн болон халамжийн түрээсийн орон сууцны хөтөлбөр, орон сууц түрээслээд өмчлөх хөтөлбөр, мөн иргэн та хүсвэл орон сууцаа түрээслэн энэхүү байраа өмчлөх боломжтой юм. Орон сууц түрээслээд өмчлөх хөтөлбөрийг нийслэлийн орон сууцны корпорац нь анхудаа хэрэгжүүлж байгаа бөгөөд иргэн та орон сууцаа түрээслэн орон сууц худалдан авах ипотекийн зээлийн урьдчилгаа төлбөрөө хуримтлуулан хямд чанартай орон сууцтай болох боломжтой юм аа. Барилгын бизнес эрхлэгч та төсөл хөтөлбөрөө хаана хэрэгжүүлж хэрхэн борлуулах вэ гэж бодож байна уу? Тэгвэл нийслэлийн орон сууцны мэдээллийн санд хандсанаар орон сууц худалдан авах, түрээслэх хүсэлтэй иргэдийн мэдээлэл, бодит эргэлтэнд тулгуурлан газар дэд бүтцтэй уялдуулан төсөл хөтөлбөрөө хэрэгжүүлээрэй. Мөн нийслэлийн орон сууцны мэдээллийн сангаар дамжуулан орон сууцаа хурдан шуурхай борлуулж түрээслүүлээрэй. Нийслэлийн орон сууцны корпорац.